3 4 5 6 удаа сонгогдсон хүмүүс одоо болио гэдгийг хэлээд байгаа байхгүй. Мөнгө төгрөг байхгүй. Жишээлбэл надад бол мөнгө байхгүй. Салч болно. Тэгэхээр яаж салах вэ гэхээр за нэг 60 орчим хүн өөрсдийнхөө нэр төрөө дэнчин тавьчихна. Ард түмэн сонгогчдууд бол цохирч шít. Улс төрчлөг солио хайчих ёо одоо энэ болчих идвэс. Тэгэхээр тийм амархан болдгүй юм байна. Би төвчээр алдаад би үгүй хэлэхгүй болохгүй нэгэд ингээд орж ирээд явчих байхгүй юу? Зөв хүн энэ дэмжих электорат цаг